Өрөө гэрэн шаргуулчин алдгийн хордолгой засаж чингэлэхэд ногоон шугаа хэмээн алдаршсан чахуурт жамгийн чохоо та бидний сонголт. Тус бүтээгдэхүүний хэрэгснээр шинхэн зассан өрөө байсан чинь ой хөвчөд байгаа юм шиг эрүүл агаараар амьсгалын шүү. Гэр орноон гоё сайхан засаж чингэлэхэд гандах чулуу хэрэглэхгүй болно. Жаяны төмөдөгт гандах чулууны шаажин тоосохоор өрөө гэрэн чингэл таны хүсэл баялагдана. Эрхэм сонсогчдоо, сая та бүхэндээ яруу найрагч Ямбан Эрдэнэ тогтгын уран бүтээлээс хуваалцлаа. Энержи нэвтрүүлгийн хариуцсан найруулагч Оюнхүү, нэвтрүүлэгчд Ач Жаргал, хянагч Ариун. Дараагийн дугаараар баяртай уулзъя. Баяртай. Төвөрөөгийн үлгэр туудсын хангай нэвтрүүлэг та бүхэнд төгөн мэд чилэн жалгаж байна. Би журамт байна. Энэ удаахан дугаараар урдаар та бүхэнд дон Төвөрөөгийн Ахмад нэвтрүүлэгч Нанжид Магийн уншсан гурван улсын үлгэр гэсэн романыг сонсгож дараа нь Хуурчи Кангэвэнэ хэлсэн Сэпхи Жуан гэсэн хуурын үлгэрийг сонсгоно. Та бүхэн маань таашаан болгоно уу? Гурван улсын үлгэр Төвөрөөгийн Ахмад нэвтрүүлэгч Манжитма уншаа. Шийтү төр хоныг дуусган алаад хашигвэн. Хонь хариулах баг хүүхэд хоны харжээ уйлхуу дээр гэнт хонин толгой гажиртай хүмүү үгээр баг хүүхдийг дуудан өгөлрөн чи энэ хоннээ төрөөний чүм хонин хүжүүн дээр нийлүүл хэмэхт бол баг хүүхэд ихлээс очиж нүрийн хатгалан явсанд гэнт хүн хойноос дуудан өгөлрөн сочин явах хэрэггүй хоны чинь эгүүлэн өгсөгүй хэмэмэ. Баг хүүхэд хойш хандан эдгээс зөөц гажир дээрх өгсөн хоны чүм эдгээж хөөж ирнэ. Баг хүүхэд яран асуусгүй гэтэл зөөц ханчихан гөвөн эчээд явах хану нэгсэхэд агшин жүр үжигдгүй болов. Түүнээс баг хүүхэд ирээд гэрийн эжэнд хэлсэнд эжин эмээжээ дарсангүй цоосоо тэр мэдүүлсэн тэр цоосоо байдал дүрийг зураад гажир гажиртай зөөцгийг барихтан хүмүүс жарлав. Гурван өдөр дотор хотны дотор гадна ч юм нэгэн нүд сохор нэгэн хөл доглон цагаан холсон малгай уулгар хар ховчос модн шиха өмсөн нэг адил зүстэйгээ барьсан ану гурав дөрвөн жуви дээл худамжийг чөм урнуулжгүй. Цоосо олон жанжин дээр зарилж гаха хоньны цусыг өсөргөж чөм хотны өмнө талбар дээр аваачаад цоосо өөр юм бий таван жин хуйх чиргийг дагуулан хаагаад дуусган алсан хонь хүн бүрийн хөжүүнээс нэжид жоргос баран уур үүсч огтор гойдор мандаад нэгэн газар дээр тунарж мөнхөө нэгэн зөөц ховлон нэгэн цагаан тогруугийн унаад үүлний дотор алгаан ташиж эхлээ инеж өгөлрөн.
шорон хулгын алтан барсыг дагаж